Арим төрөх хэмцэгчтэй ам нээвэл зочны ярилцлага хэлж байна. Энэ удаад бид улсын хурлын гишүүн Норвийн Алтан Хуйгийг урьж оролцуулж байна. Студиуд ирсэн танд баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр өчигдөр үдээс хойш АТ-г таныг дуудсан. Тэгэхээр таныг нөгөө нэг хөгжлийн банкнаас хамаарал бүхий компаниараа зээл авсан КС компанитай холбоотой асуудлаар мэдүүлэг авсан гэж ойлгоод байгаа зүг. За энийг нэг товчхон бас нэг түүх хэлэхгүй бол Өчигдөр бол авилгалаа нэмцэх газар намайг яллагдагчаар татж байна. Тэгээд ирж тэрнтэйгээ танилцаа, тогтоолтойгоо танилцгаж дуудсан. Би тэгээд ямар хэрэг дээр яллагдагч болоод байгаа вэ? Гэт ингэсэн тэгэхээр тэр манай засгийн газрын үед гаргасан одоо МСС-ийн замтай холбоотой асуудлаар л би яллагдагч болж байгаа юм байна л дээ. Юу гэсэн үг вэ? Таны ч одоо QC компанитай хамааралтай гэсэн асуудал яригдаадсан ч одоо өөр зам болж хувирсан уу? Уу тэр нэг ийм говийн замын асуудал те тэр нь ч тэрнийг би өмнө нь бас мэдх юм л да. Тэр бол манай засгийн газрын үед шийдвэр гараад. За. Тэгээд MCS компани зөвчсөн замыг Эрдэнэс Монгол гэдэг төрийн өмчийн компани худалдаж аваад. Зөвхөн одоо MCS-ийг хэдэх машин яваад. Байдаг замыг бүх компаниуд ингээ дунд эзэмшчих юм бол маш олон машин яваад маш их мөнгө орж ирнэ. Тэгэд энэнийг худалдаж авсан мөнгөөс төлчихнэ гэсэн. Ийм байдлаар тэр шийдвэр гарсан. Гэхдээ тэр нь улс ашигтай 310 тэрбум төгрөгийн орлого олсон байлээ тэр компани нөгөө замыг авснаас хойш. Эрдэнэс Монгол гэж төрийн өмчийн компани. Тэр үедээ бол нэг 170 гаруй тэрбум төгрөгөөр худалдаж авч ирсэн байлээ. Уг нь бол одоо энэ хөгжлийн банкны асуудлаар одоо нэр бүхий гишүүдийн эрхийг төгөлзөвлөх асуудал одоо улсын хурлд орж ирж байгаа гэж ойлгоод байгаа тийм үү. Тэгээд таны нэр тэр хүрээнд ч гэсэн орж ирэх байхаа гэж ойлголт байсан чинь таны саяны тайлбараар бол одоо Хавэсийн Эрдэнэс таван толгой компани одоо MCS-с автоцам худалдаж авсан асуудлаар таныг нэр холбогдуулаад шалхаар гасан гэсэн үг. Гэхдээ одоо би ингээ ойлгохтой бол өчигдөр жишээ 4 цагт намайг дуудаад яллагдагч болгоод. Тэгээд 4 цаг байна уу 3 цагийн үед тэр нэр мэрийг өгж байгаа юм шиг байгаа. Тэгэхээр л би юу гэж хэлэх гэж байгаа нь гэхэлээ надад тийм хийсэн байхгүй. Улсаа манай засгийн газрын үед бүх юм чинь ил тод. Тэгэхээр ямар ч юм хайгаад болохгүй болохоор одоо тэгээд нэг хэн блэ тэр чинь нөгөө нэг худалдаа хөгжлийн банк мангтай холбогдуулах гэж нэг оролдоол. Зээл мэйл гэж байх юм яриад улсаа бичих цаасыг үсгэхээр тийм байхгүй юм чинь. Тэгэхээр цагийн тулгаж байгаа нэг одоо нэг MCS-тэй хамаатуулах гэдэг юм уу яагаад байгаа юм уу? Харин тач одоо их Монголын толгой компани данда нууц ноёнтон болж хувирах гээд байна. Би бол таныг одоо QC-ийн нууц ноёнтон сахал Эрдэнэбилэг гэжсэн ард нь бас Алтан Үе гэж нууц ноёнтон байгаа юм байна гэж ойлголт аваад байсан чи одоо MCS-ийн нууц ноёнтон болж харагдаад байна. Би бас нөгөө ингээ янз бүрийн ярихаар л янз бүрийн цаасаа ухаж үзээд дээр нь холбогд газруудаас цаасыг аваад үзэл аа ийм юм биш юм байна гэж ингээл. Тэдний нөгөө нэг буруу яриад байгаа юм чинь ийм иймээр буруу байх шүү. Энэ нотлогтой баримт нотлогоо нь ийм байх шиг л хилчдэг байхгүй. Одоо сүйдээ би залхаж шээ шүү. Одоо тэг маргааш туудад бас ямар юмар ингээд. Тэр та ерөнхийсэд байхдаа MCS давуу ирэх болгоод л тэр одоо барьсан замын улсын компанид аваад гэсэн юм байна. Тэгтээ зөвхөн тэр зам бол өөр уулаас ашигтай юм чинь. Тэгэхээр энэ Алтан Үеийн ерөөс MCS-ийг лоббидэл тэр шийдвэр гаргасан байх гэсэн. Тийм л агуулгах юм аа. Буруутгах гэж байгаа юм шиг байна. Би зүгээр тэр чи олон хуудас материал би нэг 30 минутын дотор яаж бүгд танилцах вэ? Нэг тоомт төдий танилцлаа л гэж хэлсэн. А ер нь бол одоо дахиад ингээд хөгжлийн банктай болоо та тэр зээл энэ зээлийн компани гэж ярих юм бол ингэж хөөцөлдөд утгагүй юм байна. Одоо би зориг нь ойлгочлаа л да. Хин нэг хүн зохиол бичсэн юм байна. За. Хөгжлийн банк гэдгээр ардын намынхан баг дийлэнх нь явах гэдээс юм байна. За. Тэгэхээр арчилсан намаас нэг уй дагаж нэг хүзүү нэмэх ёстой. Тэр мөлжүртэй хөдөө аяг бол Алтан Үе гэж харагдаж байгаа юм шиг байна. Одоо би тэгж уншиж чинь энэ зохиол бичигдчихсэн байна. За, та яг хэв зохиол гэж үзэж байгаа юм байна. Тэгвэл одоо иргэдэд юм уу, хэвлийнхэнд бол бас нэг эргэлзээ байна л да. Та одоогоос одоо 10 жилийн өмнө ерөнхий сайд байсан хүн. Ерөнхий сайд 10 жил. А тийм ээ. Тий. Тэгэхээр 10 жилийн өмнө та ерөнхий сайд байхдаа одоо тэр хөгжлийн банкыг бол өөртөө ашигтайгаар одоо бас хамаарал бүхий компаниараа зээл авахуулаад өөрөө ард нь бас ер нь нэлээд том бизнес хийсэн юм байна гэсэн ийм ойлголт ер нь төрчихэд байгаа шүү. Тэр нээлттэй сонсгол дээр бол таныг QC-ийн одоо нууц ноёнтон гэдгийг бол шууд зарлцсан шүү дээ хөө. А тийм одоо яллагдагч болгоод хэрэг татна гэхлээр QC-ийг дүүг байхгүй шүү дээ. Тэгэхээр тэр их хурл дээр ингэж олон нийтэд ингэж зарлж байгаа нь бол
Зүгээр нөгөө нэр төрүүн гах алтууй гэдэг хүн чинь цэвэр хүн биш байна. Их хурал дээр олон шударга юм ярьдаг нөхөр байгаа. Энэ чинь өөрөө идэ чинь угаач юм байна. Эсвэл хөдөлтөө хөдлийн магтаа хамаатай эсвэл МСС-тэй хамаатай гэсэн. Ийм л юмыг л олон нийтэд одоо зориуд би одоо харахад зохион байгуулж хийж штэ. Одоо хүн чинь бүх юм санахгүй штэ. Тийм учраас өмнөх одоо QSC-тэй холбоотой материалуудыг үзлээ. Тэгсэн чинь QSC гэдэг компани бол 2008 онд Баяр ерөнхий сайд Наранхүү гэж аж үйлдвэрийн сайд байхад анх дархныхаа төмөрлөгийн үйлдвэрийг гангийн үйлдвэр болгоё. 300-аад мянган тон ган гаргаж авдаг болно гэд. Тэгээд тэрнийг сайжруулъя гэж тэгээд тэр үеийнх нь удирдлагтай менежментийн гэрээ хийгээд явсан. Дараа нь 9 онд элбэгдэрж ерөнхийлөгч болоод тэр гэрээ мэрээн хүчингүү болоод тэгээд QSC гэдэг компантаа 9 онд шүү. Тэгэхээр таныг ерөнхий сайд болохоос чи одоо 3 жил асуудал болчих гэдэг. Тий, тэгэхээр нэг 9 онд тэд нэр QSC гэдэг компани анх дархны төмөрлөгтэй гэрээ хийгээд бид нэр хөрөн мөрөнгөө оруулаад наад нөгөө 300 сая тон ган амангийн чи бид нэр хийнэ гэсэн. Ийм л процесс явсан. Энийний дараа төр өмчөө хороо. Нэрээ QSC компанийн дархны төмөрлөгт хөрөнгө оруулсан байх гэдгийг нотолсон. Аудитын газар бас нотолсон. Та QSC компанитай ер нь ямар хамааралтай яг үнэ хэлчихлээ. Ер нь та нэг жоохон тойруулаад л байна л да. Хаа байсан баярын үед одоо гарсан шийдвэрийг манайх үргэлжлүүлж хэрэгжүүлсэн ч гэх иймэрхүү нэг тойруу тайлбар хэлээд байна. QSC гэдэг компани та надаа ямар ч холбоо байхгүй. Би бүр мэдчихгүй тэр компаниг. Бүр мэдчихгүй. Яагаад гэвэл тэрнийг мэдж анх гэрээ байгуулж хөрөнгө оруулалт хий гэдэг нь бол илүү төрийн өмчө хороо байсан шүү. Баяр дарга үеийн шийдвэр буруу биш байхгүй юу? Гэхдээ ерөнхий сайд чинь төрийн өмчө хороог шууд мэддэг юм шүү. Манай үед мэдхэ байсан юм да. Зөө. 12 онд би ерөнхий сайд болсон шүү дээ. Тий. Тэгэхэд яг хөө илүүд орж маань ерөнхийлөгч байсан. Тэр төрийн өмчө хороог тэр хөдөөж хөв үйлдвэрийн харьяанд өгсөн зүгээр шүү. Тэр үйлдвэр мүйлдвэрээ мэддэг юм чинь ерөнхий сайдын харьяанд байлгаад яах вэ гэсэн. Тэрнийхэн дагуу бид нар бол их хурлд оруулахдаа хөдөөж хөв үйлдвэрийн сайдын мэдлэд оруулсан юм. За. Тэгэхээр нэг 12-оос 14 оны хооронд бол төрийн өмчө хороо бол анх удаа ерөнхий сайдын мэдлэд биш, салбарын сайдын мэдлэд байсан. Тэгвэл та ч одоо засгийн танхимын тэргүүн хүн. Энэ одоо салбарынхаа сайдыг үл эрхвэчнийг учрын олдчихын доо. Би бол тэгэл надад огт хамааралгүй байсан гэж хэл хэлж байгааг чинь жоохон гайхад лээ. Яах вэ? Тэгтээ тэр баяр дарганы гаргасан засгийн газрын шийдвэр энэ төр бол буруу биш байхгүй юу? Аль засгийн үед гарсан тэр шийдвэр буруу биш. Ганцхан тэрнийг хэрэгжүүлэхдээ л одоо тэр үед одоо хэн блэ нэг Тордан Гамболд гэдэг нөхөр чинь дархан төмөрлөгийн дарга байсан юм билээ. Тэгээд тэр нөхрийг сайн ажиллаж яах гээд ингээд гэрээгийн менежментийн гэрээ хийгээ явж исэн чинь 9 онд яалаа манай элбэгдэрж ерөнхийлөгч болсон шүү дээ. Тэгэхээр тэр нөхөр гарч ирсний дараа тэр Тордан Гамболтыг хийсэн гэрээгээ хүчингү болгож хаяад. За. Тэгээд QSC гэдэг компани орж ирсэн түүхтэй юм байлээ гэж би хэлж байгаа. Яагаад гэвэл QSC гэдэг надтай та хамаатуулаад байна шүү дээ. Таач биш бүх хүмүүс. Би тэрийг мэдэхгүй тэр чинь 19 онд орж ирсэн юм компани байлээ шүү л гэж байгаа. За. Тэгээд одоо өнөөдөр ингээд хэвэл мэдээлэлээр явсаар бол хиний компани гэдэг нь ойлгогдчихсэн шүү дээ. Энэ худалдаа хөгжлийн банкны харьяаныл компани байлаа. Гадаадын одоо нэг яриадээлээ шүү дээ нэг залуу. Гадаадын төмөрлөгийн том том компаниуд орж ирсэн чинь бид нар тэнцээгүй QSC тэнцсэн. Тэгэхээр үнэхээр юм хамаатуулах гэж байгаа бол 2009 оны үед төрийн өмчө хорооны дараа сугар байх үеийн тэр материалуудыг үзэх хэрэгтэй. Гэхдээ тэгэд та түр хэлсэн шүү дээ. QSC одоо ингээд энэ дархны төмөрлөгт бол одоо хөрөнгө оруулсан гэдгийг нь бол аудит бол баталгаажуулсан. Төрийн өмчө хороо бас баталгаажуулсан гэдэг байгаа тийм үү. Тэгэхээр одоо яагаад одоо энэ хөгжлийн банкны асуудал босч ирэхээр одоо тэр QSC чинь дархны төмөрлөгийг бараг үнгүй авцсан гэсэн асуудал яригадаад байгаа. Үнгүй авсан гэдэг мэдэхгүй. Зүгээр яг нэг хямдхан авсан гэх юм. Тэгээд надтай яагаад хамаатуулдаг байгаа гэхээр манай засгийн газар үед тэр Батбаяр сайд манай Баттулга сайд нарын зүгээс за одоо энэ хөрөнгө оруулалтын гэрээг баталгаажчлаа хөрөнгө оруулсан тодорхой юм байна. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтын гэрээг концессийн хууль батлагдаад гарцсан 10 онд батлагдсан. 10 онд батлагдсан гарсан концессийн хууль тохируулнаа гэдээ ингээд оруулж ирээд хийсэн. Энэ бол вирус буруу юм байхгүй. За. Гэтэл юм хаанаас буруутсан гэхээр
Одоо ингээд би нэг юм ойлгохгүй. Таны үеэс юм гэжсэн ойлгох төрөөд нь шүү дээ. А энэ бол 15 манай засгийн газрын гаргасан тогтоолыг намайг огцруулж аваад сайхан бэлгийн засгийн газрын үед барьж аваад өөрөө хөрөнгө оруулаад өөрөө ашиглаад тэгээд төрд 30 жилийн дараа өгнө гэдэг энэ нүх энэ гэрээний энэ ашиглах гэдгийг авчиж байгаа. Одоо тэр үгийг ашиглахыг чинь аваа хийж чахаар нөгөө нөхдөө чинь төмөр зам барьчаад одоо гэрээнийхээ дагуу би барьчлаа одоо чи ав гэдэг байхгүй. Тэгэхээр төр тэрний 100 төрөнд шагаар авахаас аа тэгэл авчлаа гэсэн. Энд ингээр засаг тохиролттой хохиролттой л байхгүй. Уггүй тэгээ 100 төрөнд үүрэг алдсан. Уггүй тэгээ яагаад бүхэл бүтэн улсын хурлаас гарсан ажлын хэсгийн зүгээс тэр одоо нээлттэй сонсгол дээр таны QS компанитай хамааралтай гэж тодорхойлцсон юм бэ? Би бол тэгэхээр ямар та бол одоо огт хамаагүй бараг мэдгэчгүй танихчгүй л гэдэг. Гэтэл одоо их хурлын ажлын хэсэг шалгаад таныг одоо тогтооцсон байгаа юм биш үү? Аа тэр чинь их хурлын ажлын хэсгийн дүгнэлтэнд байна шүү дээ. Одоо 20 гишүүний нэр зарлаад байгаа үст дээ. Тий. Аа бат тулгалтай гэж толгойсон. Тэр улсын хурлын гишүүн биш 20-д хүн байгаа байхгүй. Тэр хүмүүсийн чинь тухай тэр бат төмрийн яриад байгаа тэр нээлттэй сонсгол дээр тэр хүмүүсийн тухай ганц ч үгүйс яригдаагүй. За, гоо хамгийн сүүлдэнд дэлгэцэн зэр ингээд нэрсийг нь гаргаж ирээ зарлцсан шээ. Тэрнээс чинь болоод нэлээд гишүүд заргалдаад эхэлсэн л тээ. Тэгэхээр харин ажлын хэсгийн дүгнэлтийг бат төмөр гэдэг хүн эрх мэдлээ ашиглаж. За. Ажлын хэсгийн дүгнэлт чинь ингээд яригдаад за ингээд анхаарал тавьсан тав хүн баярлалаа гэж дуусгачихад тэгтээ ингээд хэвлэл мэдээлэлээр нь 20 хүний тухай явж байгаа гэд ингээд их хурлын ажлын хэсгийн даргын нэр хүнд их хурлын эндэр ашиглан тэр хүн зарлцсан. Тэгэхээр одоо Батөмөрөнд тэр ажлын хэсгийн дүгэлтэнд одоо энэ нэр бүхий гişүүд хамааралтай компаниараа зээл авсан гэдэг энэ нэрс чинь их хурлын ажлын хэсгийн дүгэлт дотор байхгүй юм уу? Байхгүй шүү дээ. Би элтэр бас чуулган дээр хэлсэн шүү дээ. Батөмөрөө ийм буруу юм хийж болохгүй шүү дээ. Тэний баг 2 жил байна лээ. Тэгэл ингээл дарга дагаж далдгандаг, даргын даалгавар биелүүлдэг хүмүүс байсан цагт энэ хилмигдүүлэлт золиос гэдэг юм бол дуусахгүй. Их хурлын гишүүн ямар дарга дагаж далдгандах вэ? Таа тий. Юу гэж ойлгож байна те? Цаадах дарга нь одоо толгой дээр ч хитэн дарга байгаа шүү дээ. Ер нь Монголын төр элбэгд орж гэдэг даргын даргач биш л те хааны үед одоо бүгдээрээ л гөлөг болсон байна шүү дээ. Одоо тэгээ бас ямар нэг гөлөг болгоод байгаа мэдэхгүй. Гэхдээ энэ тэгтээ өөр юм байр суурьгүй их олон хүн дээр үе нэг 30 хэд оны нэг дорж шиг л байхгүй эсрэгүүд орж гэдэг шиг тэгээл хамаг амтан тамлаа. Та бас нэгэн цагт хаан байсан юм биш үү? Ерөнхий сайд бөгөөд намын дарагдагч чинь бас нэг хаан шттэ. Тэгэхээр та хаа байсан ерөнхийлөгч рүү асуудлыг чихэх гээд багш байх юм. Тэр чинь хүний шунлаас болдё. Эрх мэдл шунал их олон янз. Эрх мэдлийн шунал, мөнгөний шунал, одоо өөр байдаг олон юмны шунал байдаг баг. Тэгэр юм үзээгүү, нүд тайлаагүү, 5 дөрөв тоолж үзээгүү, ганцгийн аманд явж үзээгүү, аж ахуй эрхэлж үзээгүү. Тэгэд гэрийн суур хүмүүжил байхгүй. Тийм хүмүүс энэ төрийн дээр гарахаараа бүгдээрээ л нэг тийм авилгачин шунал авилгачид хаам болж хувирдаг. Яг нь эрх мэдл үзэг байхгүй. За. Эрх мэдлэд хүрч үзэг. Би намын даргын чинь бол би энэ улс орны ахваам улс орны хөгжил ард түмний хамжиргаа гэдэг юм нэг өөрчлөхийн тулд би намын дарга болсон болохоос биш. Би хүмүүсийн дээр гарц суугаа чи тэг эн ин гэдэг би тийм хаан байгаагүй манай намынхнаас асуугаараа би бол зөвхөцүүлэгч байсан. Тэгтээ танаа засгийн үед одоо 1.5 тэрбум долларын одоо бонд босгоод тэргээ ингээд босон болоогүй баахан компаниудад ингээд замбраагуу тараацсан гэдэг асуудал одоо гарч ирж байгаа шүү дээ хөө. Гэнтэй намаа тэгдэг хамсаатанд өгцөө одоо тэгээд номтой хэр миний хамсаатан уу? За. Гарамжин миний хамсаатан уу? Энэ Ирлийн Эрдэнэт бас миний хамаас хамсаатан уу? Харин ч эсрэг нэгдэж шүү дээ. Энэ Алтай гэдэг нөхөр намын дарга байх та. Ерөөсөн нам мам гэхгүй. Улс орн мөнгө орно гэж солиороод цемент мемент армат төрийн төмөр яриад тэг ардын намын хүмүүсийг санхуулж үзсэн шүү дээ. Би эсрэгээр нь тэгж бас намынхан дээр шүүмжлээд. Тэгтээ би тэрнийг тоодгүй яагаад гэвэл би хин нэгэн гарамжав номтой баяр Ирлийн Эрдэнэт гэдэг хүмүүст би зээл өгөөгүй. Яг бид нар үе зээл авсан. Тэгтээ тэр нам байх намаагүй Монгол өнөөдөр 300 сая доллар цемент байхгүй учраас 300 сая доллар гаднаас цемент авч байгаа байхгүй. Тэгэд нэг юм овоолгоод оцоолгоод хагас хугас босгоцсон үйлдвэрийг яагаад дэмжиж болохгүй гэж. Гэтэ
Энэ одоо үйлдвэрүүд чинь бас хил амдараад байгаа шүү дээ. Зарим нь өөрөө мөнгөө төлөхгүй байх л гин эсвэл нөгөө нэг долларын хашийн зөрүүнд одоо ингээд хэцүү байх л гин ингээд янз бүрийн хил амдараад байна л да. Аж ахуй эрхэлж байгаа хүмүүс төр бол зовлон гарнаа. Эрсдэл гарнаа. Доллараар авсан зээл нь тийм ээ. Дотооддоо борлуулахаар төгрөгөөр борлуулнаа. Олон юм байна. Энэ дэр хулгайд ирэм хийчихээгүй юм нь бовоод оцоод босцсон байхад Монгол улсын засгийн газар хамтарч аж ахуй эрхлэгчтэйгээ яриад шийдэл олох хэрэгтэй. Алгуулч үгүй байгаа юм мөнгө. Үйлдвэр босцсон. Сая тооны цемент хөдөлт үйлдвэрлжээ. Сая тооны цемент тэр юу лээд дорногов сая сая 2 сая тон. 3 сая тон. 3 сая тон чинь 300 сая доллар байхгүй. Аа. Гэх мэтлэн ингээ бидний үед бол босхи бүтээе гэсэн хэнийг ч хэлсэн аль нам мам гэхгүйгээр дэмжсэн. Тэр танаа засгийн үед гарсан одоо хөшлийн банкнаас одоо гарсан зээлийн хэдэн хувь нь яг чанаргүй зээлд багтчихад байгаа. Одоо бол хөшлийн банкнаас гарсан нийт зээлийн 50-аас дээш хувь нь бол чанаргүй зээлд орчоод асуудал үүсгэдэг нь шүү дээ. Яг эдгээр ингээд янз бүрийн тоо хэлдэг юм байлаа. Би нэг юм баталгаатай хэлнэ. За. Аа, яг одоо Алтай уугийн засгийн газрын үед гарсан аж ахуй нэгжүүдэд олгосон цөөхөн 10-аад аж ахуй нэгж байхгүй. Зээлүүдэд эрсдэлтэй зээл нэг ширхэгч байх ёсгүй. Ягаад гэвэл 100 тэрбум төгрөг өгөөч гэж хэлнэ дээ. Манай төсөл нийтдээ 100 тэрбум төгрөгийн өртөгтэй гэхээр нь аа бид нар аюулгүй зөвлөлийн зөвлөмж гаргуулод 3/1 гэж байгаа. За. Энийг 3/1 л Чингис бондоос өгнө. Ягаад? Энийг чи бид нар гадагшаа гаргаж буцаага төлөх юм байгаа үстэ. Тэгэхээр энэ мөнгө эрсдэлд ормооргүй бай. За. Тэгэхээр чин ягаад чи Номтой баярын тэндүүгдээд байгаа вэ гэхээр Номтой баяр чин Европын сэргэн босход хөгжлийн банкнаас зээл аваад гарамж авнаас санаас явсан гаднаас зээл аваад аль аль нь юм ингээ босгоцсон байхгүй хөөхш. А босгоцсон юм дээр нь одоо хөгжлийн банкнаас нэмж зээл өгсөн. 3/1 дээр нь л зээл өгж яахгүй юу? За. Тэгэхээр хэрвээ одоо энэ хүмүүс зээлийг төлөхгүй тэр босчихсон юм нь өөрөө бараг 60% нь босцсон байсан. Тэгээ 30% нь зээл нэмж өгч шээ. Тэгэхгүй тэр болохгүй зараал мөнгө авчих. Эсвэл барьчаа тавьшин минь авалт зарчин. Энэ юу ч ямар шаардлагагүй байхгүй. Тэгээд яагаад одоо энэ одоо гарсан зээлүүдийн бараг 50-аас дээш хувь нь ингээд чанаргүй байгаа нь бол бараг одоо барьцаагүй зээл өгснөөс болсон гэдэг ийм асуудал яриад байна. Тэгэхээр та бас нэг барьцаагүй зээл өгөхөд нөлөөлсөн хүн гэж хараад байна та. Яг барьцаагүй зээл өгсөн гэдэг юм уу? Зээл одоо энэ ингэж шít. Ирээдүйд бий болох хөрөнгө юм барьцаа. Энэ бол миний асуудал биш. Энэ бол хөгжлийн банкны асуудал. Банкны хүлэн дээр юу гэж заасан? А манай засаг бол маш ойлгомжтой төгч шүү дээ. Чи зээл өгвөл 3/1-с хэтрэхгүй л өгөр. Тэгээ барьцаа хөрөнгө нь авчдаг л байхгүй. Тэр үед чинь одоо хөгжлийн банкнаас гарч байгаа бүх зээл бол засгийн газрын тогтоолоор улсын хурлын одоо тэр тодорхой чиглэлээр олгогддог байсан гэж би ойлгоод байгаа шүү. Тэгэхээр та бол ер нь бас шууд дээрээс одоо заавар өг чиглэл өгдөг гэсэн юм шүү. Энэ компани заавал өг өхгүй бол тэгээд одоо ажилтай чинь ярина амьдралтай чинь ярина. Аа манай үед тэр зээл ингэж явж байсан туулаа. 2010 оны улсын хурлын тогтоол байдгийг. Шинэ бүтээн байгуулалт хөтөлбөр. Тэрэн дотор ингээд цемент хэрэгтэй, арматур үйлдвэр хэрэгтэй, ноос ноолор үйлдвэр бүх юм хэрэгтэй. Тэр байтугай аймгийн төвийг Улаанбаатартай холбосон автозам хэрэгтэй. Дараа нь аймгийнхаа төвийг хилийн хамгийн ойрхон гацтай холбосон автозам хэрэгтэй. Тэр нь 5572 км байна гэд их хурлын тогтоол гарцсан байдаг. За. Тэгэхээр энэ их хурлын тогтоолыг л засгийн газар хэрэгжүүлнэ. Тэгвэл шинээр бодож олоогүй гэсэн үг. Тэр нь 10 оны дэмбрэл дарга байх үеийн тогтоол. Тэгэхээр бид нэр тэр бүгдийг их хурлын тогтоолын дагуу дэмжих хэрэгтэй. Дэмжихдээ бид нэр шууд алтыг дэмжинэ гэж ярихгүй. Салбар дээр нь шинэ арьс ширгээ тэхэд арьс ширний салбарынхан цуглаад хуралдаж байгаад яамн зохион байгуулад яамнаас за манай салбарт бол энэ ноос ноолын салбарт яг энэ 10 компани байна. За. Тэгэд бондын зөвлөл ордог. За. Бондын зөвлөл гэж 17 хүний бүрэлдэхүүнтэй бондын зөвлөл байсан. Ерөнхийлөгчөөс цагаан нь орсон. За. Их хурлын даргаын клубтаас од хүүн орсон тийм ээ. Тэг байнгын хорооны дарга нар орсон. Даваа Сүрэн, Армгаа Баатар, Монгол банкны ерөнхийлөгч, хотын дарга, тэгээ салбарын сайд нар Аа бүтээн байгуулалтын сайд нар гэдэг нэг 17 хүний бүрэлдэхүүнтэй. Тэгээ санхүүлийн зохицуулахороо Монгол банк гээд бүгд орсон л да. За. Тэгээ тэр л орж ирдэг байхгүй. Бондын зөвлөлийн 17 хүн тэнд дээр саналаа хэлээд. За. За энэ нөгөө их хурлын тогтоол заасан салбар мөн үү? Хэдэн компани байна? 10. 10 компаниар нь тэгвэл дэмжий. Аа. Гэдэг ийм зөвлөмжийг их хурл юу засаг руу өгнө. Засаг тэрнийг оруулж ирээд бид нар шууд цохиод гаргана. Ягаад гэвэл бондын зөвлөл дэмжсэн.
Тэгэхээр тэр баундын зөвлөс одоо оруулсан жагсаалтыг та нэмж хасах хэрэгтэй танд байгаа юм шүү. Баггүй. Баггүй. Яг тэгвэл зөвхөн засгийн газрын хэдин гишүүн биш ээ. Аа. Нөгөө их хурлынх нь ерөнхийлөгчийнх нь тийм үү? Монгол банкныхан хотынх нь ингээд нөгөө ажиллах хийх гэж байгаа тэр хүмүүсийн өдөрлгүүд нь шийдлэг гаргуул зүй юм аа гэдэг. Тэгэхээр бондын зөвлөс гарч ирсэн зөвлөмжийг бид нар бол нэг үг үсгийг зөрөөгүйгээр хөгжлийн банк руу хөргүүлдгийг. Тэгээд танай банкны шалгуурыг хангаж байгаа тэр компанид танах зээл өгөх ёстой. Ижгүй уулаасаа хөгжлийн банкныхан бүгд мэдчихэе. Тэгээд яагаад мөнх бат цахирал нь одоо улс төрийн одоо нөлөө дарамт маш их байсан учраас одоо зарим үе дарахгүй ирэхэд одоо ингээд одоо засгийн газрын тогтоолыг бол хэрэгжүүлэхээс арахгүй байдалд ордог байсан гэсэн юм тайлбар өгөхтэй болоо. Тийм юм бас гарсан байхыг үгүйсэхгүй би. Тийм хуулийн гишүүд дуудаж загнаад манай компанид өгөхгүй байна. Чи яагаад нөгөө намын компанид өгчт ингээд нэг загнадаг байсан гэж яриад байгаа юм да. За би бас мөнх бат сүулт нь бас нэг уулзж ирсэн. За. Ер нь тэгээд бидний ингээд шийдвэр гаргаад өгчхөөр танах альны санхүүжүүлэхэд танаа асуудал мөн бүтдэ мөн мөн тэгтээ дарамт шахалт бас ирдэм биш үстэй ус төрш тэс гэсэн ирдэг ирдэг байсан тэгтээ биднэрт бас нэг арга байсан гэж байна. За одоо тэр хүүхд чинь чав залуу хүүхд амиа хамгаалж штэ тэр ус төрч дарамтлаад байхаар яаж чамаа хамгаалдаг гэсэн ихлээр та тэр бондын зөвлөлд рүү л оруул асуудал. Яагад бол бондын зөвлөлөөс дэмжигдсэн юм л засгийн газар дамжаад бид нар дэр ирдэг. За. Гэж амиа харгалдаг байсан гэж байна. Саяхан одоо 2016 онд хөгжлийн банкд хийсэн шалгалтын одоо материал улсын нууцаас гарсан. 130 гаруй хуудас материал нийл болсон гэж байгаа тийм үү. Тэгэхээр ил болсон материал дотор нэлээд ното юмнууд явж яана гэдэл одоо хэвлэлээр янз бүрээр ингэ бичээд байна. Тэгэхээр одоо сүүлийн үед их одоо тэр зөрчлөлт нь бол тодорхойгүй байгаа юм шиг байна тийм үү. Тий. Цаан механизм нь хамгаалцсан байхгүй алт ууйг тэнд биш. Тэр 3-ны 1-ээс илүүд нь зээл өгөхгүй гэсэн учраас би хэлээд нь шүү дээ. Тэгэхээр тэнд бол зээл одоо төлөгдөхгүй байх тийм юм ерөөсөө үүсэхгүй маань. А сүүлд харин 17 онд нэг өөрчлөлт орсон байдгийг. Аха. Тэр нь бол би ингээд сонсоход эхлээд сонсоход их тийм зөв гинэн сонсогч байгаа. Хөгжлийн банк их хурл засгийн газраас хамаарахгүйгээр салбарын яамнаас хамаарахгүйгээр бие дааж зээл болгоно гэж байгаа. Уг нь зөв юм биш үү? Энд чинь улс төрийн нөлөөнөөс ангижраад харин ч одоо магадгүй чанартай зээл олгох гэх юм болов. Тэгээд алин зөв байсныг одоо бодит амьдрал харуулна. За. Манай дээр бол одоо шинийг улс төрч очоод тэр хөгжлийн банкны нөхрийг дарамтлахаар нь хэлж штэ. Та тэр салбарынхаа юм руу ороо. Тэгээд тэр бат тулгын сайд дээр оч. Тэр баяр сайхан сайд дээр оч. Тэдний тэр нөгөө мэрэгжлийн холбоон дээр нь оч. Та тэгээд тэр мэрэгжлийн холбоонд нь байдсан бол тэрнээр оруулаад гарах. Тэгээд бондын зөвлөөр оруу. Тэгээд засгийн газар гарна. Тэгээд хүрээд ирэхээр бид нэр танаа хөрөнгөч үзнэ. Барьцаа байна уу? Одоо санхүүгийн чадвар байна уу? Болох уу? Бүтэхгүй юу? Ингэж л явдаг байсан. За одоо нөгөө өөрийнхөө хамгаалаад байгаа схемийг хэлдэг. Тэгээ энэ байхгүй болоод яасан гэхээр зүгээр л нөгөө хөгжлийн банкны тууз нөгөө зээлийн хороо билүү. Тэр явдал шийддэг бас. Явж явж нэг захирал шийднэ гэсэн. Эсвэл төлөөлөлтөөр та хитгэн шийднэ гэсэн. Энэ хоёрын банкчин уул нь бол цэвэр мэрэгжлийн үүднээс л тэр зээлийг гадаа нэлээн шүүжиж гаргадаг гэж ойлгоод байгаа шүү дээ. Яг үнэ. Тэгтээ энэ бол арилжааны банк шээх байхгүй. Энэ чинь хөгжлийн банк гэж байгаа шүү дээ. Тэг хөгжлийн төсөл хөтөлбөр гэдгийг нь арилжааны одоо тэр банкны удирдлага яаж мэдхий? Одоо тэгээд өгсөн зээлүүд чинь ашигын зээл жишээлэх юм бол хөгжлийн зээл юм уу? Хідэн одоо юу гэдэг мөнгөтэй хүний дараа нь худалдаж авах гэж байгаа хідэн тэр байшин хөгжлийн зээл юм уу? За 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 тэгэхээр ерөнхийдөө одоо энэ хөгжлийн банкны асуудлыг одоо ингээд гаргаж тавьж шалгаж одоо зээлийн ингэж эргэн төлүүлж байгаа нь бол уг нь бол сайн шүү дээ. Маш сайн. Өнгөрсөн 2 сарын хугацаанд тэгэхэд одоо огт одоо чанаргүй найдваргүй гэжсэн зээлүүдээс одоо 150 60 тэрбум төгрөгийг бол нөхөн төлүүлсэн байна. Би бол энэ хөгжлийн банкны асуудлыг босгож тавьсныг маш зөв гэж байгаа. Аха. Гэхдээ би тэндээс хулгай дээрм хийчихсэн бол буруу гэж буруу гэдэг юм эсвэл чимээгээ зүхтэгээ талгуулт юм байх үстэй. Тэгэхээр маш зөв. Ер нь ингэж Монголын нийгэм бол энэ юм идэ бэрэг шахаж авах хэрэгтэй. Аа дахиад нэг юм их харамсдаг юм. Би анхнаасаа нэг юм хэлсэн шүү дээ. Хөгжлийн банкны асуудал улс төржүүлж болохгүй ээ. Намжуулж болохгүй ээ. Ягаад? Ягаад? Ягаад гэхэлэр ардын нам арчилсан намын байлдаан болгож хувиргаад дундаас нь нөгөө яг хулгайч дээрм чи хоцдог. Маш олон юм дээр ингэж авсан байхгүй. Нөгөө нэг нам дамсан бүлэглэлийг хэлэх гээд байна уу? Тийм шүү дээ. Одоо ер нь чаавас
эднэр чинь явсаар байгаад арчсан намар тоглоо дуусгаж байгаа үсттэй. Эхлээд засгийн үед одоо амжиргаагаа аваа явчдаг нэг тийм бүлгэлүүд байна гэдэг байгаа шүү дээ. Ер нь альч засгийн үед биш, альч засгийн хөдөлгөөд байдаг тийм л бүлгэлэл байгаа. Тэр мээн би ам бөхтөө орсоор байна гэж бодсон. Уг нь би энэ хүрлсөх энэ уян эрдэнэ 41 нам дотроо ингээд нэг үзэлцээ тийм ээ. Овоо нэг эрүү саруул юм руу явах нь үг гэдэг ингээд харсан л да. Тэгтэл бас дийлэхгүй байгаа мó нөгөө хуучин бүлгэллийг энд эсчээд байгаа мó бидний сай ойлгохгүй. Алт уугаас ямар нэг л өөс хэв болох хэрэгтэй байхгүй юу? Тийм учраас хөтлөж хинүүхгүй эс чинүү мэдхгүй мянган юм ярьж байгаа. Тэгэл ээ наа чи хурл руу нэг их хурл руу оруулах гээд байгаа маа хурдхан шиг нэг юм дээр хар үсэр зовол. Ийм л юм руу буцаад явчлаа л да. Би тэгээж яхаа эргэлзэж эхэлж байна. Энэ нөгөө шудраг ясмас яриад байсан хүмүүс маань юу болчваа? Улс орноо ингэж хөвжүүлэх оронд алт уугийн дэрний хүчээ нэгтгэдгэн чааш. Гэтэл над дээр хүчээ нэгтгэж болно л да. Би чи нэг л хүн байхгүй. Гэтэл яг ардын намын нэр бүхий бас 2-3 гишүүн бас тантай хамт одоо ингээд нэр нь их хурлд орчих. Эсрэг нь ярил л да. Ардын намын хүмүүс явчих гэхээр нэг хүн хэрэгтэй байж шээ. Юу ч яхан тэгж бас өөрөө нэрлэдэг. Гуй дагуу үзүү гэдэг өөрөө нэрлэдэг шээ тий. Улсаа наа чи яхан Батбол Батрын нэрийг бичдэг тийм л өчртэй байл шээ. Тэгэхээр одоо та бас асуудал шүтрүүсийн онгол байсаар байна гэж хэлэх гээд байна уу? Тэгэхээр таньд шийдхийн харь. Яаж шийдхийн харь? За. Би бол одоо ямар нэгэн хэмжээгээр дахиад бий болж байгаа юм байна. Гэхдээ эдгээр шинээр бий болохгүй байх л да. Хуучин хонголыг түлхэр мүлхэрийн аваа хармаалцсан байна уу яаж юм мэдэхгүй. Хари хари одоо монголчууд бүгд сэрг болцсон гэдэг нь шүү дээ би. Хевсүү болцсон. Одоо тэгж нэг худлаа энэ юмд хууртахгүй байх. Одоо эрдэнтеэс нэг 15 хүн ирээд алт уугийг одоо буцааж татъя гэж жагсаал гинэ цуглаан гинэ хийж байгаа юм. Яг үнэн үйл явдал гэж бодож байна. Гэний өчтөр ордны гадаа идэх хүмүүс одоо бухимдаад лахшгүй. Би тэгэхээр шудраг байх болсон. Иргэд чинь таныг шүүмжлээд байгаа юм шүү. Та тэгээ шүүмжлэх хүлээж авахгүй. 15 хүн шүүмжилж болно шүү дээ. Хэрвээ үнэн болвол. За. Тэрс асуудал байна. Тэгэхээр 15 хүн Улаанбаатарт ирэхэд яах вэ? Зардал гарна да. За. Ер нь өнөөдөр Монголын нийгэм би хэлээд байгаа шудраг ус болцсон гэдэг чинь бол бүх юм мөнгөөр хөдөлдөг болсон. За. Тэгээ дээр нь ингээд нөгөө нэг хүний гутаан дормжлохын тулд хүмүүс хөсөлдөг болсон. Хүмүүс амжиргаа хэцүүл байна л да. Тэгэхдээ мэрэгжлийн хөлсний хүмүүс бас бий болсон. Аагаад гэвэл бүгд гарал үүсдэг гэрчлэгээтэй тэр нь тэрний хүн, тэр нь батлуутын хүн энэ ингээд ингээд хийж. Ер нь нэг ийм муу хаймаа байлцчихал гэж би хэлээд байгаа. Ааха. Ойлгож байна уу? Ааха. Тэгэхээр энэ бол би хэллээ шүү дээ. Би харин гайхаад байна. Ард иргэд байна шүү дээ. Эрдэнтийн ард иргэдэд монголчуудад байгалийн баялагийг тэгшээр нь хүртээх улсын хурлын тогтоол өргөн бариад өргөн барьсны сошиал намайг энэ их хурлын миний эндрийг булааж авах намайг их хурлаас гаргах сонирхол улам их хүчтэй өрнөс. Үйл явдал хэлж шít. Тэгэхээр би харин гайхлаад өчтөр зүгээр таныг эсэргүүцэн иргэд ингээд өглөөнөөс хойш ортны гадаа жагсаал эсэргүүцэд эхлэнгүүт прокуророс одоо нэр бүхий гишүүдийг одоо таны нэрийг оруулаад их хурлд одоо таны иргэн татвал одоо юу гэдэг нь төдгөлзүүлэх асуудал ороод ирлээ. Тэгтэл төд удалгүй уулын тантай ярилцлага бичиж гэж ятал та АТ-г дуудчихлаа гэд яваад өгсөн тийм үү. Тэгэхээр ер нь ингээд үйл явдал ингээд давхцчихвөө эсвэл санаандгүй тохиолдол уу юу гэж харж байна. Аа ер нь их санаандгүй болсон байх. Гэхдээ ер нь яг ер нь 3-ын 3 үйл явдал аа энэ их санаандгүй байхаа. Тэгэхээр би яг үннээсээ миний дургүй юм ийм. За. Балиачтэй нэг юм хогийн хүмүүсийн хаамжраа яаж дээлвэл энэ тээвэр төгжирдсэн тээвэр мээвэр өмнө нь өсөлт мөсөлт тэрнийг ярих оронд алт уугийн эсрэг хэдэн хүн жагсаагаад байгаа тийм цоглуулаад энийг болил та. Эрдэнэт намайг эсэргүүцэж жагсаж хагаад бол би юм хэлэхгүй окей болж байна. За Улаанбаатарт ирээд гэдэг чинь тэгээ таны хэлж байгаа шиг 3-4 үйл явдал зэрэгцүүлэхээр биш. За би та миний нэг юм тасалчлаа шүү дээ. Их хурд ингээд тогтоолын төсөл өргөн мэдүүлсэн. Тэр болохоор ингээд эрдэнэт төв шүү дээ. Би ер нь их яагаад эрдэнэт нэр дэвсэн гэхээр энэ шудраг ус байдал ялангуяа байгалийн баялагыг цөөхөн хидэт байгааг л би өөр нэг ясмахнасаа дургуун. Шинэ эрдэнтийн тэр нөгөө овоолго гэж байгаа юм. Тэр нь бол ингээд дэлблээл мэлблээл ингээд нөгөө юугаа үзэн шүү дээ. Дотор нь байгаа зэсийн хэмжээг үзэл болж ивэл эрдэнт рүүгээ оруулаад арай болохгүй бол дараа ашиглыг л хураачдаг тэрний овоолго гэдэг багхгүй. Тэр овоолго 20-од овоолго байгаа юм. Тэгэхээр овоолгон дээр нь би товчхон хэлэхэд бол овоолгоныхаа тэнд үйлдвэр басгаад 33% нь иргэдэд авъя. 34% нь эрдэнтэд үйлдвэр өөрөө авъя. А нөгөө 33% нь бол хөрөнгө оруулагч 7 жил мөнгө оруулаад нөгөө концесс ярьж байна. 7 жил хугацаанд хөрөнгө оруулаад үйлдвэрээ бариад зэсээ гаргаад ашиг аваад гар. 7 жилээс хойш эрдэнэ тод.
эзэмшин. Тэгэхээр яа нэгэж Эрдэнтийн иргэд мөнгөтэй болно. Эрдэнт хот өөрөө мөнгөтэй болно. Би энэний төлөө л яасан. Энийг маш их олон хүнийг цочроодсан байлээ. Ягаад гэвэл энэ одоо их хурлаар ороод яригдвал их юм болно да. Тэгэхээр энэ миний микрофоныг булааж авах гээд намайг их хурд байхгүй хайх гэдэг нь бас нэг үчиг юм. Тэгтээ таны сэтгүүлч хүмүүс юм чинь. Тэгээд үннийг одоо мянга халахлаад нэг өдөр илэрнэ. Тэгээд тэр овоолгуудыг хэн авсныг л жаахан судалчих хэрэгтэй байна. Гэхдээ тэр овоолгоч чинь одоо зөвхөн яг үндэ болвол одоо тийм үйлдвэрт ашиглах боломжгүй баг одоо ямар ч одоо зөсийн орцгүй ийм л шороо гэж л ойлгоод байдаг шүү дээ. Харин тэгдэг байхгүй. Тэгэд мэдээж тэндээс мөнгө хийж байгаа хүмүүс чинь шороо л гэж хэлж. Шороо биш хөдөр байхгүй. Хөдөр биш тэр дотор зэс байхгүй. Би хэлж шít. Тэр хоёр овоолгын зэсийг гаргаа зархад 2 тэрбум Америк доллар бол. За би энэ хууч үнэлгээгээр ярьж шүү. Зэсийн 60,000 байсныг. За. Аа одоо 100,000 болсон шít. Юу асар их баялаг шít. Тэгэд яхаараа чи ийм шуналтай байд юм гэдэггүй. Тэр Эрдэнэт байгаа 100,000 хүнтэй хуваалцчих шít. Ягд хууч болохгүй. Тэгэхээр та ергээсээд байхдаа Санкт Петербургийн олон улсын хуралд одоо оролцохдоо Орос Албаны улсын ерөнхийлөгч Путинтэй бол нэлээд удаан хугацаанд ярилцаад ирсэн гэж би сонссон. Гэхдээ та юу тухай ярьснаа бас төдийлөн хэвлэлээр яриаг өнгөрчих шиг болсон. Тухайд юу нүний тухай ярьсан юм бэ? Магадгүй энэ хоёр улсын одоо нөгөө нэг хамтарсан эзэмшлийн компаниудын тухай ярьсан юм уу? Эрдэнэт Төмөр зам гэхчлэн энэ асуудлыг ярьсан юм уу? Юу ярьсан? Оо. Тэр Путин ерөнхийлөгчтэй тэр чинь хэдэн өнөө 14 оны намар бах хавар бах юу ярьсан гэхээр энэ нөгөө нэг Монголын нутгаар дамжин өнгөрөх хий хоолон тухай ярьсан шүү дээ. Энэ гол ярианы сэдв бид нар чинь бас ингээд энд дэ юма зөвлж яриад явна шүү дээ. Ерөнхийдөө ямар чиглэл асуудлыг ярих үгээд тэгэл очил тэр тухай ярьсан. Тэгээд тэр одоо хэдэн жил өмнө 8 жил өмнө ярьсан сэдв шүү дээ. Одоо өнөөдөр ч яриад байгаа шүү дээ. Тий, одоо яг бас ажлаа нэлээд түргэсгээд эхэллээ. Ялангуяа энэ Орос Украины дайн эхэлснээс хойш бол ер нь Оросууд бас энэ манай нутгаар дайруулах асуудал дээр нүлээд эрчимтэй санаачлагтай ажиллаад эхэллээ л дээ. Тэгэхээр ер нь зөвхөн монголчуудын хувьд бас нэг болгоомжлол байна л да. Ер нь зөвхөн байгалийнхын хоолойг Монголын нутгаар ингээд 1 км-ийн радиустай ингээд тавих нь. Тэгээ Оросууд өөрсдөө энэ одоо хин хоолой хамгаалтыг өөрсдөө хариуцна гэчихээр магадгүй Орос зэргүүд ороод ирэх үе гэсэн ийм бас нэг болгоомжлол яригадаад байна. Та юу гэж харж байна? Мэдхгүй. Энэ вэ штэ. Ер нь тэгээд энэ Оросч бай, хятадч бай, гуравдагч хөршгэд ярддаг үстэй бид. Юм харилцаа ашигтай л байх хэрэгтэй. За. Монгол ашигтай, Оросд ашигтай. Эсвэл хятадтай хийж байгаа арилжаа найма үйл ажиллагаа бол хятад ашигтай, бас Монгол ашигтай байх хэрэгтэй. За. Ийм юмн дээр тэгж ярддаг болохоос биш. Тэрнээс нь цэрэг ороод ирэх вэ? Эннээс нь цэрэг ороод ирэх вэ? Ийм яриа байдгүй маа. Тэгээ ер нь ч би зүгээр дашин нэг юм хэлчихв. За. Би яг ингээ ерөнхий сайд хийжсэн юм. Энэ ерөнхийлөгч янз бүрийн хийжсэн манай хүмүүс байна л да цөөхөн. Олон улсын асуудлаар бас ингэж олон нийтийн өмнө их янз бүрийн юм ярьдаг сайн биш. Зовлон жаргал дундуур явж байгаа. Бид нар хоёр хаашаач нүүж чадахгүй хоёр хөрштэй. Ийм улс байхгүй. Тэгэхээр Орос улстайгаач хил хамаа ойлголцоод ажиллах хэрэгтэй. Хятад улстайгаач хил хамаа. Миний үед бидний үед бол хил хамаа ойлголцоо л явдаг байсан. Тэр байтугай зөвхөн Орос хятад биш. Бусад улс орнтой бид бас харилцах хэрэгтэй шүү дээ. Тэр харилцаагаа ихийг нэцэхгүй, туглын тураахгүй, харилцсан ашигтай, харилцсан бивэдэд юм болж, харилцсан бивэнийг дэмжиж ийж л энэ харилцаа юу. Яг уу Орос Украины дайны асуудал дээр бол одоо дэлхийн улс орнууд бас өөр өөр гисэн байр суурьтай байна л да. Монгол улс бол энэ асуудал дээр түдгэлдсэн санал өгснэг та ер нь юу гэж харж байна? Та хэрвээ ерөнхий сайд байсан бол энэ асуудал яаж хандах вэ? Би байсан бол бас тэгж л өгнө. Аха. Тэгж л өгнө. Эн чин ямар нэгэн оюун эрдэнэ алтгийг асуудал биш энэ Монгол улсын асуудал. Монголчуудын хувь зээн асуудал. Тэгэхээр одоо тэр нэг улсын ерөнхий сайд их мундаг юм ярьсан байл шүү дээ. Та Оросыг дэмжиж гэн Украиныг дэмжиж гэн гэсэн. Гүү гүү би одоо би нэрийн бүрүү хэлж би Польшаага дэмжиж гэн гэж. Би бас тэгж бодож байгаа. Тэр Оросыг дэмжиж гэн Украиныг үгүй би Монголыг дэмжиж. Тэм учраас тэр засгийн гаргаж байгаа шийдвэр би тэнд байсан бол тэмэрхүү шийдвэр гаргах байсан байна. Тэгэхээр одоо ингээд юмний үн өсөөд валютын ханш одоо ингээд хяналтаас гараад хэцүү байдал үүсэж байна л да. Яг уу гадны дотны олон шалтгаан байгаа. Тэгвэл ерэн зүгээр юун дээр яг алдчихва? Ямар арга хэмжээ авах ёстой байсан гэж харж байна.
тээвэр дээр л их том алдаанууд гарсан л да. Яг энэ зөвхөн Монголд биш л дээ. Дэлхийд дээр энэ тээвэр логистик асуудлыг хүндэрсэн. Тэгэхээр яг бид нар тэн дээр нэг жаахан шуурха хурдтай ажиллах хэрэгтэй. Би зүгээр бодлогын асуудал гэхээс илүүтэй бас нэг тийм үйл ажиллагааны дайчин давшингуу биш. За. Үхэнц дөрөө хоорондоо холбоо хэлэхээ муу та тэгжил харагдаад байгаа. Би бас тэр ажлыг хийжсэн сүүлд зовлонгийн ойлголгүй яах вэ? Хэцүү шүү дээ. Ер нь кэсэд хийх нь гэдэг чинь тийм зүгээр нэг амт хийчихдэг юм биш. Бас биш. Тэгэл ингээд салбар тэгэл орон нутгийн аймаг бууруулж дөрүүлж юм бол. Тэгтээ дайчин давшингуу хурдтай ажиллах хэрэгтэй. Юмөө жахан зангидах хэрэгтэй. Танай засгийн газрын үед үн докторжуулах хөтөлбөр гэж хэрэгжүүлээд бас их л ам дагуулж ирсэн. Тэгвэл одоо энэ засгийн газрын үед одоо үнийг докторжуулах гэдээ бас нэлээд алхам хийж байгааг юу гэж харж байна? Бас нэг цөөхөн эдэн компанид бас нэг татаас байдлаар өгөөд ингээд өнгөрчихвэй гэсэн юм боломжтой байна. Энэ зөвхөн манай засгийн газар хийсэн юм биш. Дэлхий хийдэг юм. За. Дэлхийн маш олон улс орн ихэнх нь энийг хийдэг. Үн доктор яг нэр нь янз. Үн байна уу гэдэг дээр. Нэр нь янз өөр. За. Үн докторжуулах гэдэг нэрийг өөр өөрөөр хэлдэг. Үтэнтэй. За. Гэвч манайх ингэж бодоод байгаа. Одоо шин нефт ингэ нефтийн үнэ өсч шүү дээ. Тийм. Энийг яаж докторжуулдаг юм? Хани яаж? Энэ үү? Энэ тэр аж ахуй нэгжүүдтэй дэмжинэ. Аа. Яаж дэмждэг юм? Зүгээр л доллар өгнө гэсэн үг шүү. Зээл өгнө гэсэн үг шүү. За. Шалтгааны судална. Яагаад яавал энэ докторжуулдаг гэдэг дэлхийн судлаад ах юм байхгүй дэлхийн тогтооц юм. Аа. Савныхаа багтамжийг нэмэгдүүлдэг байхгүй, нөөцөө нэмэгдүүлэхгүй юу да. Хамгийн энгийн тогтворжуулдаг хөтөлбөр чинь бүх юмний нөөцийг нэмэгдүүлдэг. Тэгэхээр одоо энэ нөөц бүрдүүлэх гэдэг нь засгийн газрын бодлого зөв гэсэн үг үү? Зөв. Аа. Зөв. Би хурл дээр хэлсэн шүү дээ. Энэ засгийн газрын энэ үн тогтворжуулах гэв нүд нар үн тогтворжуулах гэж нэрлэгүүл байлаа л да. Айгуул нөгөө алт үйг нь харагдаад бас шээсэнд гоцчих байлгүй. Тэгээд ямар 20 үгээр хэлсэн байх. Тэгээ яац яах гэдэг. Эцсийн үрдүнд Монголын ард түмэн хожих хэвээр байхгүй. Тэгэхээр чинь нефтийн нөгөө нэг том ёнгст багтамжууд байдаг шүү. Юу савнуудаар нэмэгдүүлнэ. Бүр хамгийн энгийн сайлаа зэхээ цаваа зэх гэдгийг. Тийгүй. Хажууд чинь савн дотор чинь байгаа юм чинь цаана тэнгэрт хадчихсэн чи хажуунаас авчдээ байгаа үсттэй. За. Ингээд савны бодлого. Энийг бол яг англиар бол ингээд warehouse financing гэдэг. Одоо өөр хэлбэл агуулгаа санхүүжүүлчихдэг байхгүй. Аа. Тэгэхээр хавар болон гутал бүгдээр 10 төрийн төмөр дээр цемент нэр алдсаа болчихно. Өвлөн нөөцлчдэг. Аа. Гэтэл ийм хингийн мах. Гэтэл өвөл хямдах байхт наваа нөөцлчнэ. Аа. Энэ бол ингээд байдгийг хэсгэмэ. Иннээс өөр санхүүгийн маш их олон хэсгэм байгаа. Тэгэхээр энийг хэрэгжүүлж байгаа нь бол би засгийн газрыг буруу хэвгүй. Яг төсөв хэмнэх гэж сая төсвийн тодтолд оруулж ирлээ. Энэ хэр зэрэг одоо чамбай засвар болж чадах вэ? За одоо наадах чинь миний их муу үзэгддэг сэдвдэ. За. Би бол энэ төсөв хөрөнгийг үр ашигтай зарцуул гэж их хурлын чуулган бүхэн дээр бараг хийдэг. Хэрэгтэй хэрэггүй энэ бог зонх уу гэж болиачтэй наадах юу бог зонх бэ? Хүмүүсийн амар ордог. Хүмүүсийн одоо гэр хорооллын одоо нэг нойлыг янзалдаг. Бодит юм хөрөнгө оруулаач. Нэг орон сууц янзлахад дэмжлэг үзүүлээ чинь. Жидүүгэ дэмжиж чинь. Би ийм л юм хэлдэг энд их муу үзэгддэг. Гишүүдийн тойргийн мөнгө гэсэн хардлага байдаг л да. Тэгэхээр зүгээр хэрвээ одоо танай засгийн үед жишээлбэл би санаж ин л да. Одоо гишүүд нь тойргийн мөнгнөөсө татгалзаад энийгээ ингээ хөрөнгө оруулалт руугаа хийчихсэн тал харагдсан л да. Тэгэхээр энэ удаад тийм боломж байна уу? Хэрвээ тойргийн мөнгнөөсө татгалзах гэвэл та татгалзахд бэлэнсэн үү? Бэлэн. Би хэлсэн шүү дээ хурал дээр. Яг үнэхээр хэмнэлт хийж байгаа бол наад их хурлынхаа гишүүд төр нэгэнд нь 4 гэсэн 76 4 үржүүлэхээр 300 гаруй төгрөнгө төргээд хасчих. Анханасаа би энэ жаахан хөрлөө татртам уулцаад байдаг сэдв бол энэ. Бодлого ч буруу яваад байна. Одоо жишээлх юм бол Чингис яг ярьдаг сэдвүүд ганцхан Чингис. Уулаасаа бүтээсэн юм чинь ганцхан Чингис л байгаа юм чинь. 1.5 тэрбум Америк доллар зээлсэн. Одоо тэрнээс хойш Чинг 3 Чингис бондтой тэнцэх мөнгө зээлсэн шүү дээ. Юу хийсэн бэ? Хаана байгаа мэдэрч. Уу яадаж дархны замч нь ашиглан дурсан. За ингэж хэлэнгөт л нөгөөдөл чинь шүдэд тачхинуулаад. Тэгэл ингээл эхэлнэ л дээ. Тэгэхээр энэ гишүүдийн тойргийн мөнгө чинь одоо гишүүдэд хамаагүй ингээд засгийн газрын хэрэгжүүлэх гэж байгаа бодлогыг л би тойрогтой ингээд яс дэмждэг гэсэн санаагаар л гишүүд яриад байгаа л та. Ер нь бас тэрнийх талаас үн. Тэгтээ их хурлын гишүүд тэрнийг ингээд босгомор байна гэж шилдэв. Түнс тэд нар бас өөрөө ч мөнгө бариад өгөхгүй шүү дээ. За. Тэгээ тэр нөгөө нэг засгийн газрын юм дотор ороод яв. Тэгтээ үрдүн багтаа л та. Жишээлбэл та Эрдэнэттэй ямар одоо асуудлаар лобби хийсэн бэ? Таны одоо гишүүний мөнгө Эрдэнэтэд ингэсэн. Эрдэнэтэд
Тэр дөрөв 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 яриад хайр мэдгийсэн. Жидүү дээр нь та нар тэгвэл хоёрыг тавьчихж гисэн. За. Жидүү гэдэг чинь жидүү хийх гэж байгаа хүмүүс очих мөнгө шүү дээ. Тий, үйлдвэрлэгч. Хоёр дахь нь Орхон аймагт чинь 2020 онд ерөнхий төлөвлөлт нь дууссан. Энэ хот ер нь цаашаа яаж төлөвлөл хөгжих юм тэр нь байхгүй. Тэрэнд хоёр төрөв дөрөв дутуу байсан. Тэн дээр тавь гисэн сая хэмнэлтээр хасагдчихсан байлаа. Надад нуугаад байх юм байхгүй би ингээл хэлж. За за. Тэгэхээр энэ ус урна бодооч, ард түмхэн хамжиргыг бодооч. Бид нар дахин сонгох яах вэ? Гэхдээ энэ дэр нэг дахин нэм хэлчихье. Энэ 76 тойрог байгаад байхаар л энэ чинь нэг тойрог тойрог мөнгө татаад байд. Жалгадууны төсөв болчиход байна. Тэгэхээр манай засгийн газар үүд өөрөө нэг асуучлаа шүү дээ. Мөнгөнөөсөө татгалцсан юм уу гэхээр өгөө татгалцаагүй. Багсгасан. Тэгэхдээ манай дэр дэвшлээс нь баяр ерөнхий сайд байжгаад сонгуулийн хөлөө өрчсөн байхгүй. Тэр үед тэр чинь олонхан ардын нам байсан байхгүй. Тэгээд тэд нар л өөрсдөө өөрчлөгдсөн шүү дээ. Гэхдээ яаж өөрчлөх вэ? 28 нь бол нөгөө намын нэрийн жагсаалтаар оруулаад 48 нь бол тойргоос болгоцсон. Тий, холимог болгоцсон. Тэгэхээр 28 хүн ядаж тойр ярих болцсон байхгүй. Улс орны эрх ашиг ярддаг болсон. Тэгээд 76 тийшээ чангаахаа болоод 48 тийшээ чангаадаг болсон. Нэг дэвшил. Хоёр дахь дэвшил бол нийгэмд ямар санаа оноо байгаа нь тэд нар бүгдээрээ парламентод орж ирж болдог. Яагаад тэгэхээр 12 онд ингээд ардын нам орчсон нам орж ирсэн. Аа, олон нам. Тэгээ энэ хоёр дарганы нам. Тий. Инг сайхны нам гээ орж ирсэн шүү дээ. Эвсэл бивсэл болоод. Тэгээ энэ нэгэр бол их сайн. Нэг сул тал байдаг. Эвслийн засгийн газар байгуулагдах гэдэг. Хинэн ч нөгөө нэг ингэж хариуцлага хүлээх. Баг холимог тогтолцоон дээр 60 хэдэн суудлаа аавна гэж бүр хорвоод байхгүй. Холимог. Тэгэхээр ингээд би эргийг хэлж шүү дээ. Сөргийг хэлж шүү. Тэгэхээр төсвийн тодлоор сая бол одоо Увс хотынхноор л талцаад маргаад эхэлсэн л дээ. Тэгэхээр энийг та юу гэж харж байна? Та чи Увсын хүн болохоор Увсынхаа талд орох уу? Гунаатч чин тэр аймаг хотын асуудал биш шүү дээ. Ер нь мөнгөө яаж хэмнэх вэ? Нэгдүгээр. Хоёрдугаарт энэ төслийг хэрэгжүүлэхэд өнөөдөр энэ төслийг хэрэгжүүлэх үр ашиг гарах уугүй юу? Аа. А гуравдугаарт нь энэ хэмжээгээр гадаадын үр зээлийг нэмэгдүүлэхэд болох уугүй юу? Ийм л юм л хардаг байхгүй өөрөө байхгүй. Тэгээ бас төгжрлээсээ гарчод бас сайн юм лээ. Их хурл дээр энэ чинь ингээд нэг удаагийн төсөв дээр яриа шийдтий бишээ. Тэр хотны судалгаа хийгээ тэгээд алигаараа яаж шийдэх үү гэдэг дээр юм гаргаж ирээд дараа нь мөнгөө яаж болох вэ? Аа тэнд хувийн хөвшил яаж оролцуулах вэ? Төрөө чи хэлдэг шүү дээ барих ашиглах шилжүүлэх нөхцөл байж болох уу? Барих шилжүүлэх биш шүү. Барих ашиглах шилжүүлэх нөхцөл байх уу? Гэхдээ амьд хүн аргатай аргалын гал бас цогтой байхгүй юу? Эрх баригч нам бас энэ үндсэн хуулийн өөрчлөлт оруулад ямар ч сан сонгуулийн тогтолцоогоо өөрчилчих ёо гэхгүй бол бас энэ гажуудлыг арилгахгүй байна гэдэг асуудлыг бас хөндөд эхэллээ л дээ. Энийг ер нь та юу гэж харж байна? Мэдгүй чи саяхан л үндсэн хуулийн өөрчлөлт оруулсан шүү дээ. Аа. А би бодохдоо бол тэр одоо нэг замбрааг юм бол болчмаар байна. За. Сонгуул өхний өмнө сонгуулийн хуулийг өөрчилтгэл болчмаар байна. Энэ бол маш муу зүйл. Сонгуулийн хууль нь харин тогтвортой байхаар үндсэн хуульд өөрчлөлт оруулах бид дэмжинэ. Гэхдээ 76 жижиг тойрогч болохгүй байх гэдэг байгаа биз дээ. Та өөрөө. Тэгэхээр холимог маягийн ч юм уу би заавал тэрнийг ч тулгахгүй шүү дээ. Улс орны хөгжилд хэрэгтэй байхаар. Аа тэгээд ард иргэд нь бас хэрэгтэй хүнээ сонгодог байхаар. Аа намууд нь бас нам шиг нам байхаар. Тийм сонгуулийн тогтолцоог үндсэн хуульд оруулах гэвэл би дэмжинэ. Тэний би шууд тэр гэж хэлэхгүй шүү дээ. Холимогдөө маягийн. Аа. Тийм байвал тэгэхээр холимогдөө болчих юм бол жижиг намууд ороод ирнэ. Жижиг намууд ороод ирнэ. Заавал тэнд хэрэлдэж танаа нам, миний нам, жинхэн нам, хуурамч нам гэж ямар хэрэгтэй вэ? Үнэхээр үнэхээр нам байгуулах гэж байгаа л өөрийнх нь нам байгуулалаа юм шиг. Бусад улс орны ингэж хөгжсөн шүү. Дээр нь бас одоо ингээд парламентын гишүүдийнхээ тоог нэмэхгүй бол нөгөө хүн амыг төлөөлөх харьцаанд бас одоо чадахгүй байна гэдэг асуудал яригдчихэ. Та юу гэж харж байна? Тиймэрхүү юм ярьдгийн. Тэгвэл наадхи чинь эхлээд ярьчихаар л тэгэл оо заа одоо дарагдрынхаа тоог нэмэх гэж ингээл эхлээл тэгэл дунчдгийн. Тэгэхээр юмаа эхлээд ард иргэдийн зөв ойлгуул. Тогломын дүрмэн ойлгомжтой. Тогломынхаа дүрмийг өөртөө ашигтай болгоод өөрчлөөд байхгүйгээр юм хийвэл болох юм биш үү? Тэгэд бүгд нэ ярилцахгүй юу? Манайх ингээ буруу ярьдаг байхгүй. 99 гишүүнтэй болно. Тэгэл умчдаг байх. Харин тийм тий. Тэгэд одоо улс их хурлд одоо нэр бүхий гишүүдийн нэрийг төдгөлзүүлэх асуудал орж ирлээ. Утгахгүй та халжгүй байдлын дотор хуралдах байх шаарч байна. Тэгэхээр та ер нь 62 гишүүний конопор таныг одоо төдөлдүүлэх тодорхой гэд сууж гинөө. Би бол зохиолыгоо бол өчтөрийн дэргүүлэлт явдлаас хараад бичигдчихсэн юм байна. Тэгээ оруулах юм байна. Тэгээд энэ 60 хэд мөн конопдох юм байлгүй дээ. Тэгээд бас цааш яах ч гэж байгаа юм блэдэ. Ер нь бол эднэр маань бол
шударга ёсыг бодож юм хийхээс илүүтэй одоо 24 оныхаа юмыг бодоод юм хийж байгаа юм байна да. Тэгтээ тэр чинь их буруу л байна даа л гэж би хэлэх гэж байна. За. Тэг яах вэ? Хурал дээр орол харъя. Тэгтээ та асуудлаа шалгуулахад ер нь бэлэн үү? Би асуудлыг ойлгоогүй юм чинь. Тэгээд юу шалгах гэж байгаа шалгамж тэнд нэг. Шалгуулах гэж байгаа асуудлыг ойлгоогүй. Тэг ойлгоогүй. Тэртээ дөрөв 10 жил би шалгуулсан шүү дээ. За. Би яг ингээд бодсон чинь 17 оны 1 сард намайг яллагдагч болгож ирсэн байлээ. Тэгээ 20 оны 2 сар хүртэл би 3 жил яллагдагч явж байсан. Надад тэнд нэг айгаад ичээд тэгчихсэн мөлий ингчихсэн мөлий гэдэг юм байхгүй. А ганцхан шудрагал байгаач л гэж байгаа. Зүгээр шудраг ус байх зохиол бичих, зохиолын дагуу тоглоомонд орох бол хүний эмгэнэлтэй хувь заяа. 37 оны Монголын нэг том хилмигдүүлдэг бол одоо үе үе сэргээх гэж их оролж байгаа. Энэ их буруу. Махны машин юм уу хонгил гэдэг тийм ээ хонгилыг бий болгоод эсвэл төлхөөрийн нэг нэгэндээ дамжуулаад явах чинь бас их буруу яагаад гэвэл чи хөвжөө чинь чамаа эсвэл чиний хүүхдийг тэр хонгилоор юм уу махны машинаар нэг өдөр эргүүлнэ би юм юм ерөөсөө эсэргүүцдэг болохгүй ингэж улс орныг өдөр тохгүй ээ буруу ухаараараа сэхэрээрээ л гэж хэлмээр байна баярлалаа За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцаар улсын хурлын гишүүн Монгол улсын ерөнхий сайд асан Дорвийн Алтан Уйг оролцлоо. Анхаарлаа татсан үзэгч та хүнд баярлалаа.